хурлын 2016 оны сонгуульд 12 нам 3 эвсэл 69 бие дагч нийтдээ 469 нэр дэвшигч бүртгэсэн талаар сонгуулийн ерөнхий хороо мэдээлэл өглөө. Үүнээс арчсан нам болон Монгол Ардын намаас тус бүр 76 нэр дэвшигч байгаа бол Монгол Ардын явсгалт намаас 71, тусгаар тогтнол эвнэгдлийн намаас 44 нэр дэвшигчгээд дээрх намууд хамгийн олон хүн нэр дэвшүүлжээ. Бид нэр дэвшигчдийн 25.9% нь бол эмэгтэй байна. За энэ 498-аас бол 129 эмэгтэй нэр дэвшигч бүртгэгдлээ. За аймаг нийслэлээр нь авч үзэх юм бол аймгийн нийт тойргуудад бол 215 нэр дэвшигч бүртгэгдлээ. За мөн нийслэлийн тойргуудад бол нийтдээ 283 нэр дэвшигч бол бүртгэгдсэнийг бол та бүхэнд бол мэдээлж байна. Энэ жилийн хувьд хамгийн олон хүн нэр дэвшиж байгаагаас гадна бие даагчид нилээд их байгаагаар онцлогтой сонгуул болж байгаа. 1992 оноос хойш 5 удаагийн сонгуульд оролцох сонгогчдын эрс тогтмол буурсаар ирсэн юм а. Иймээс эрс бүрдүүлэх тал дээр нилээд анхаарч ажиллаж байгаа юм байна. Сум дүүргийн сонгуулийн ороод тэгээ санал ах байрууд бол эрсийг нэмэгдүүлэх сонгогчтой бол санал ах өдр байраа одоо мэдээлэх энэ тал дээр бол нэгдүгээр ажил гэдэг үүрэг өгсөн байгаа. За хоёрдугаарт бол бид эрсийг нэмэгдүүлэх тал дээр бол хэвлэл мэдээллийн байгууллагуудтайгаа хамтарч ажиллаж байгаа. Сонгуулийн бэлтгэл ажил дуусах шатанда явж байна. 6-р сарын 29-ний өдөр санал хураалт явагдах юм а. Энэ өдөр нийт ард иргэдийг сонгуульд идэвхтэй оролцохыг уриалж байна.